Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ.мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Вакуум цонхны үйлдвэрт туршлагатай цонхны мэргэжилтэн туслах ажилтан ажилд яралт авна. Утас 99 81 78 85. Цэнхэр мандал суманд сайнны газар туслах тогооч бэлтгэгч ажилд авна. Утас 86 86 85 83. Машинтай худалдааны төлөөлөгч дөрвөн хүн ажилд авна. Бэлэн мөнгөний борлуулалтыг нэмэгдүүлэх эрч хүчтэй, өөртөө итгэлтэй залуучуудыг ажилд урьж байна. Офис дээр тестийн шалгалт өгөөд тэнцсэн байх шаардлагатай. Шалгалт өгөх хаяг Баянзүрх дүүрэг Амгалан захын Хаан банктай талын хаалгаар ороод 3 давхрын 305 тоот. Утас 89 99 08 01. Баянзүрх дүүргийн Монелд 3 давхар 1 ширхэг, 2 давхар 2 ширхэг, нийт 3 ширхэг объект бүхий хүнсний дэлгүүр, 10 айлын нийтийн байр, үйлдвэрийн байртай хашаа объект зарна. Үнэ 200 сая, 3 өрөө байр машин эсвэл 100 айлд ойрхон хашаа байшин оролцуулж, үлдэгдлийг нь банкны зээлээр авч болно. Утас 96 67 25 79, 94 99 05 79, 97 тэг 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 57. Хотын төв Баруун дөрвөн замын хажууд офис үйлчилгээний зориулттай байрны 6 дугаар давхар тусдаа 0 угаалтууртай 55 м квадрат талбайтай 2 өрөөг түрээслүүлнэ. Утас 99 15 52 39 99 92 21 32. Баруун дөрвөн замаас Хороолол төгсөх зам дагуу 2 давхар паб караокены зориулттай ажиллаж байсан объектыг урт хугацаагаар түрээслүүлнэ. Үнэ 4.8 сая төгрөг. Өөр зориултаар байж болно. Утас 99 11 тэг 2 18. Зам дагуу байрлал сайтай газар объект зарна. Газар 1800 м квадрат, объект нийтийн байр, гараж үйлчилгээ гэх мэт дөрвөн объект бартер хийнэ. Байр машин оролцуулж болно. Утас 94 99 39 34 94 77 83 81. Баян хошууны шинэ эцэс төвийн дулаан цэвэр ус 380 вольтод холбогдсон дээрээ 40 хүүхдийн цэцэрлэг өдөр өнжүүлэхтэй доороо түрээсийн 8 айлтай 240 м квадрат бүх бичиг баримт бүрэн объект маш яралтай зарна. Байраар солилцоо хийж болно. Үнэ 150 сая. Утас 99 99 34 75 96 тэг 5 39 38. Цайз захын баруун талд Асаад худалдааны төвийн чанх ур төв зам дагуу байрлалтай өмчлөлийн газартай 2014 онд ашиглалтанд орсон 23 өрөө бүхий 2 давхар нийтийн байр 8 машины гаражийн хамт яралтай зарна. Гаражийг жилийн хугацаатай түрээсэлсэн байгаа. Утас 94 тэг 8 тэг тэг 88. 25 дугаар эмийн санд үйлчилгээ явуулах боломжтой 2 өрөө байр зарна. Жич машин оролцуулж болно. Утас 91 21 16 16. Сансарт 15 дугаар хороололд 1 давхрын 5 өрөө байр зарна. Жич гэр цэцэрлэг өдөр өнжүүлэлт офисын зориултаар тохиромжтой. Утас 99 16 21 26 89 19 66 55. Гэнтлээс Модны хоёр явах зам дагуу байрлалтай гадна дотно талын тогтчил сайтай 40.3 м квадрат талбайтай нэг өрөө хүн амьдраагүй шинэ байр зарна. Баянгол дүүргийн 7 дугаар хороо 72 айлын орон сууц. Утас 99 тэг 7 тэг 5 21. Үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн хойд талд орших Их Монгол хороололд 31.5 м квадрат нэг өрөө байр яралтай зарна. Утас 99 тэг 6 84 50. Саппород доороо дулаан гаражтай гаднаа хувийн тоглоомын талбайтай 3 давхар таун хаус маш хямд зарна. 1 м квадрат нь 1 сая 650 мянган төгрөг. Утас 94 63 33 69. Баянгол дүүрэг 7 дугаар хороо говь сауны ур 5 давхар байрны 3 давхрын 40 м квадрат 2 өрөө байр түрээслүүлнэ. Наран талдаа хоёр цонхтой өвөлдөө дулаахан интернет кабельтай 24 цагийн харуулттай сарын түрээс 450 мянган төгрөг. Утас 94 49 41 14 98 99 41 15. Times Square хотхон шинэ 149 м квадрат талбайтай 13 давхарт дөрвөн өрөө байр зарна. Талбайн зохион байгуулалт маш сайн, баруун зүүн тийш харсан цонхтой төлбөрийн нөхцлөөс хамаарч 1 м квадратыг 3 сая 750 мянган төгрөгөөс ярина. Утас 99 тэг 6 39 65. Баянзүрх дүүргийн 5 дугаар хороо 15 дугаар хороолол Жуку хот дахны 49 Б байрны 11 давхрын 44.1 м квадрат талбайтай 2 өрөө байр зарна. 1 м квадрат нь 1 сая 650 мянган төгрөг. Утас 99 тэг тэг 11 тэг 3. 1-р хороолол Сүлжимлийн үйлдвэрийн хойно байрлалтай 3 өрөө байр маш хямд зарна. Унтлагын өрөө, зочны өрөө, гал тогоо, том коридор, угаалгын өрөө 0 тусдаа 8% зээлд хамрагдах боломжтой, хамрагдахад тусалж болно. Утас 89 29 56 56. 3 дугаар хороолол техник давхарт 1 ба 2 өрөө байр зарах буюу түрээслүүлнэ. Утас 96 71 33 53. Их нарангийн дунд буудалд хашаа байшин яралтай хямд зарна. Худаг буудалтай ойрхон утас 88 40 20 40 88 65 9 55. Хаан уул дүүрэг 16 дугаар хороо 24-ийн 66 тоо сонсголонгийн гүүр гараад 12 давхар байрнуудын урд хажууд дулааны шугаманд 5 м зайтай, бохирын шугаманд 10 м зайтай байр барих зориулттай 900 м квадрат газар зарна. Утас 98 88 18 99 98 78 18 99. Дарь ихэд 6 квадрат 7 хэмжээтэй байшинтай 0.7 га газартай хашаа байшин зарна. Жич палкаар барьж тоосгоор өнгөлсөн маш дулаахан байшинтай тэгш газартай байрлал сайтай уулын талдаа.. Утас 99 86 0 1 51 99 23 94 79. Хаан-Уул дүүргийн 14 дугаар хороонд байрлалтай 2.5 га газартай 3 талд блокон хашаатай, гүний худагтай 380 вольтын тогтой, 12-ыг харьцах 24 хэмжээтэй 3 давхар барилгын суурьтай, 6-г харьцах 6 хэмжээтэй сахиулын байртай. Үйлдвэр үйлчилгээний зориултаар ашиглах боломжтой газар зарна. Утас 80 12 0 9 18 88 90 33 55. Богины аманд тансаг зэрэглэлийн 3 өрөө 2 машины гаражтай орон сууцыг тухайн байрны ханшнаас хямд зарна. Нэмэлт засваруудыг оруулж өгсөн. Үнэ 500 сая төгрөгөөс. Утас 89 0 3 0 3 45 99 0 7 76 42. Сонгон-Хайрхан дүүрэг Тахилтад 0.7 га газартаа 7 харьцах 5 хэмжээтэй өвлийн байшинтай 3 таал бичиг баримт бүрэн бүх үйлчилгээндээ ойр хашаа байшин зарна. Утас 88 93 9 82 95 27 23 72. Сүхбаатар дүүрэг Долоон буудал засмал замдаа ойр үйлдвэрлэл үйлчилгээ явуулах болон нийтийн байр барилга барих боломжтой 1000 м квадрат талбайтай газартай өвлийн байшинтай хашаа зарна. Утас 96 тэгдэг 32 80 96 30 85 5-ыг харьцах 5, 6-г харьцах 6, 7-г харьцах 7, 8-ыг харьцах 8 хэмжээтэй мансартай дүнзэн торх болон 4 м 6 м-ийн банз балк зарна. Утас 88 11 тэг 1 52. Хамгийн хямд даацын полистирол бетон блок зарна. Их хэмжээгээр нийлүүлнэ. Хүргэлт үнэгүй. Бүх төрлийн хэмжээгээр болон таны хүссэн хэмжээ загвараар үйлдвэрлэнэ. Утас 86 86 40 40 95 86 40 40. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, шүр хэт хутга, домб сав суулга, шүр авдар ширээ, мөнгөн аяга эдлэлүүд болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 9 24 29. Палас санхүү бизнесийн мэргэсэн төв нь санхүүгийн бүх төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Үүнд санхүү татварын тайлан гаргах 1 сарын сургалт, санхүү татварын гүнзгий шатны 5 сарын сургалт, санхүү татварын иж бүрэн тайлан гаргах, татварын бүртгэл, санхүүгийн бүртгэлийн иж бүрэн зөвлөгөө өгнө. Утас 70 тэг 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 4 тэг 7 96 33 33 33 99 тэг 4 тэг 9 63. Берлин хотод нэг жил хүртэлх хугацаагаар герман хэлний бэлтгэл курст суралцацгаая. Германы их сургуульд элсэн ороход хүлээн зөвшөөрөгдсөн тест TEF DSH шалгалтыг амжилттай өгснөөр их сургуульд үргэлжлүүлэн суралцах боломжтой. Натур Шүтс Монгол компани. Утас 99 тэг 7 69 тэг 6 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6. Герман багштай герман хэлний сургалт шинэ элсэлт эхэллээ. Монгол герман багш хосолсон хичээллэг цагууд өглөө өдөр оройн ээлжтэй анхан шат даваа гараг бүр эхэлнэ. Герман хэлний академи Натур Шүтс. Утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гаалийн бичигтэй бүтэн армор тоноглолтой 2010 оны Toyota Tundra зарна. Класс авто центр. Утас 99 11 42 52 99 54 тэг 8 20. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гаалийн бичигтэй 2007 оны Toyota Tundra Limited зарна. Сайн яриад өгнө. Класс авто центр. Утас 99 11 42 52 99 6 42 52. Орж ирээд удаагүй Хаммер H3 яралтай зарна. Монголд явж байгаагүй лизингээр авч болно. Утас 99 10 30 22. Хамгийн хямд үнээр гоёлын болон энгийн төмөр хашаа, хайс, цонхны хамгаалалт, гаражийн хаалга, сэндвичийн хаалга, хашааны дэлгэдэг гүйдэг болон удирдлагатай хаалга, шатны бариул гэх мэт бүх төрлийн төмөр хийц хийнэ. Тээвэрлэлт угсралт үнэгүй, баталгаа 2 жил. Утас 95 95 43 98 91 11 45 98. Наран цонх үйлдвэр бүх төрлийн вакуум цонх, хаалга, шилэн хана хаалга хийнэ. Утас 99 93 86 24 96 33 39 тэг 9. Хийм ба цахилгаан компрессорын бүх төрлийн ажил хийнэ. Компрессор түрээслүүлнэ, шугам үлээнэ, зам талбай үлээнэ. Бетон болон хад бутлана, бүх төрлийн хана нураана, усан өрмөөр өрөмдөж цоолно. Хуучин барилга байшин буулгана. Утас 99 12 65 93. Очирбат овогтой Энх тайван, Сүхбат овогтой Сарантуягийн жолооны үнэмлэх, тээврийн хэрэгслийн бичиг баримт гээсэн тул олж өгч тусална. Утас 99 89 50 тэг тэг 99 23 99 12. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэг болон зар мэдээ цэг мн сайтын онцлог зар буланд хандана уу.